За сайн байцгаана уу? Тэгэхээр Itel компаниас зохион байгуулж байгаа My Hotel Academy маань 2 дахь лекц эхэлж байна. Тэгээ өнөөдрийн сэдвээр би зол бодрол та бүхэнтэй шинэ аялал жуулчлал гэдэг аялал жуулчлал ер нь ямар өөрчлөлтүүд гарч ийн ирээдүйд юу болох гээд байна гэдэг тухайд энэ өөрчлөлтөд ямар гол нөлөөлж байгаа хүчин зүйлүүд гэдэг зүйлүүдийн талаар та бүхэнтэй ярилцах болно. За ингээд за бүтэн дэлгэцээр яж бол та бүхэн харагдахад илүү амар байж байгаа. За энүүгээрээ ч явсан болох юм байна. За энэ сэдв би болохоор өөрөө мэдээлэл технологийн мэрэгчлээ. Тэгэхээр аялал жуулчлалын яг хүн биш ч гэсэн сүүлийн 2017 оноос хойш энэ аялал жуулчлалын салбар дээр ажиллаж байгаа. Тэгэхээр манай Itel гэдэг компани энэ аялал жуулчлалын салбарт мэдээллийн технологиг нэвтрүүлэх гэдэг сүүлийн 4-5 жилийн хугацаанд ажиллаж байгаа. Анх манайх зочд дуудлууд дээр консалтинг үйлчилгээ үзүүлдэг байсан менежментийн. Тэр менежментийн консалтинг үйлчилгээнээсээ дамжуулаад бид нэр энэ аялал жуулчлалын бүтээгдэхүүн үйлчилгээг бид өөрсдөө ер нь бий болох ёстой байна гэдэг. Тэгээд энэ чиглэлээр судлаад явсан ба. Тэгэхээр одоо бол уламжлалт бүх салбарууд мэдээллийн технологитой уялдаад шинжилээд өөрчлөлтүүд ингээд яваад байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэндээ зөвхөн өөрсдөө чиглэлтгүй те энэ аялал жуулчлалын салбарт юу болж байгаа гэдэг тухай бид нэр судалж үздэг байгаа. За тэгэхээр би та бүхэнд ер нь бол нэг юм үгүй те. Юу болж байгааг те тухайн салбарт нэгдүгээрт юу болж байгаа, хоёрдугаарт ямар тоотой юм гэдэг бид нэр асуултанд хариулах хэрэгтэй байна л да. Аялал жуулчлалын салбарч өөрөө дэлхий дээр ямар хэмжээтэй зах зээл байгаад байгаа. За энэ аялал жуулчлалын салбар бидний одоо хамаарах нь Монголд юу болоод байгаа гэдэг тоонуудын тухай хэдүүлээ нэг хараад үзье. Тэгэхээр дэлхийд даяар болохоор аялал жуулчлалын салбарыг нийтээр нь томоор наваад үзэх юм бол 8.9 тэрлион буюу тэрлион ч одоо биллионы дараа их 80 гэж монголоор хэлдэг тийм 8.9 их 80 доллар энэ салбар дээр хэрэгэлддэг байгаа даа. Тэгэхээр дэлхийн нийт энэ эдийн засгийн 10.3%-ийг аялал жуулчлалын салбар маань бүрдүүлдэг. Тэгэхээр нийт эдийн засгийн өсөлт дэлхийдээр 2.5%-тай байдаг бол аялал жуулчлалын салбар бол 3.5%-тай өсөж идэг. Нэгсэндээ дундаж өсөлтөөс өндөр хувьтай өсөж идэг ийм айтайхан салбар тий. Одоо бизнесийн хувьд бол уналттай байгаа салбар руу орох юм бол бид нар бол буруу зүйл рүү яваад орчихно гэж ойлгож болно. Энэ бол өсөлтөө байгаа салбар аа. Гэхдээ энэ жилийн хувьд бол арай өөр нөхцөл байдал байгаа тий. За хоёрдугаар энэ 8.9 их 80 ам доллар Америк долларыг ямар байдлаар ингэж ангилж үзэж болох вэ гэхээр олон улсын аялал жуулчлал дээр 28.7% нь бол энэ олон улсын аялал жуулчлал дээр байдаг. За дотоодын аялал жуулчлал дээр болохоор 71.3% байдаг. Нэгсэндээ 2.5 их 80 доллар бол олон улсын бидний хамгийн одоо магадгүй их сонирхдаг зүйлүүд энэ олон улсын аялал жуулчлал. Аялал дэлхий дээр хараад үзэх юм бол дотоодын аялал жуулчлал бол олон улсын аялал жуулчлалаас нэг 2.5 дахин юм өндөр дүнтэй байгаад байдаг. Өндөр дүнтэй байгаад байдаг. Domestic буюу дотоодын аяллаа хувьд бол 6 их 80 ам доллар байдаг. За бизнес аялал бол 21%. Leisure буюу илүү юм аялах, амрах, зугаалах тэр чигийн аялал нь болохоор 78%-тай ийм байгаад байгаа. Тэгэхээр бид нар бол хамгийн том нь гэвэл domestic leisure гэдэг travel ер нь чигээ бариад авах юм бол магадгүй нийт салбарын нэг 60% юм уу хараад үзэж үзлээ гэсэн. За нийт ажлын байрны тий 10 ажлын байрны нэгийг бол аялал жуулчлалын салбар хангадаг. За энэ тоо бол 2019 оны тоог нэгтгэхэд WTTC гэдэг World Travel and Tourism Council гэдэг эднийхээс гаргасан тоо үзүүлэлтүүд байгаад байгаа. За 10 ажлын нэг нь бол аялал жуулчлалын салбар байдаг. Нийт 330 сая ажлын байр байдаг бол одоо шинээр үүсэж байгаа 4 ажлын нэг нь манай салбар үүсгэж юм байна. За аялал жуулчлалын салбар гэдэг зүйл ердөөсөө сүүлийн энэ жилүүдэд маш эрчимтэй урдтай өсөж байгаа. За энэ бол ер нь бол бизнес эрхэлж байгаа хүн болгоны хүсдэг юм график байгаа. Яагаад гэвэл ингээд өндөр босоо өсөлт гэдэг бол маш хурдцтай өсөлтийг илэрхийлдэг тийм маш хурдцтай өсөлтийг илэрхийлдэг. Тэгэхээр ийм хэмжээний
хурдтай аялал жуулчлалын салбар маань өсөж байгаа хүмүүсийн хувьд болохоор за 2009 оны хямралаар нэг уналт үзүүлсэн. Гэхдээ 1-2 жилийн дараа ингээ маш хурдтаас сэргсэн. Тэгэхээр 2020 онд бол нэлээд өндөр бол уналт үзүүлэх байх. Гэхдээ хурдан хугацаанд бол сэргэх ийм чиг байгаа. За мөн эдний гаргасан тайлан дээр аялал жуулчлалын салбарын өсөлтүүдийг бүс нутгаар нь авч үзсэн байгаа. Тэгээ бүс нутаг дотор бас би энэ чиг сонирхолтой хөржүүл ярих гэдэг нь Төв Аз гэдэг маань одоо манайх ордог тий. За Хойд Аз, Дундад Аз, Зүүн Өмнөд Аз гэдэг юм уу. Энэ өвдөс Азийн орнуудын өсөлт нь хамгийн өндөр байдаг. Тэр дундаа тухайлсан улс орных нь аялал жуулчлалын салбарын өсөлтийг аваад үзэхээр 1 2 3 4 5 6 7-д нь Монгол байгаа байхгүй. Сауди Араб 14%, Киргиз 14%, Түнис 12.9% гэх мэтлэн хамгийн өндөр өсөлттэй улс орнуудыг аваад үзэх юм бол Монгол улсын хувьд бол 7-д байгаа. Хурдцтай өсөж байгаа аялал жуулчлалын салбараа. За би өнөөдөр ер нь ярих зүйлүүд за аюулгүй байдлын тухай өчигдөр бид нар бас Майтэл академийн эхний сургалтаар зочид буудлуудын холбооны тэргүүн Мөнхбаттай зочид буудлыг COVID-19 дараах зочид буудал гэдэг сэдвээр ярилцсан байгаа. Тэгээ энэ дээр болохоор бид нар энэ аюулгүй байдал талаас илүү ярьсан. Өнөөдөр болохоор шинэ аялал жуулчлалд юу болох гэдэг гэдэг тухай ярина. Тэгэхээр аюулгүй байдлаас бусад зүйл дээр шууд хамааралтайгаар тэ түрүүний босоо график дээр хамгийн хүчтэй орж ирж байгаа зүйл бол энэ өөр онлайн захиалга юм, онлайн одоо digitalization гэдэг тэ захим шилжилт гэдэг тэр зүйл байгаад байна. Тэгэхээр энэ ч би нэг сонирхолтой тоог харуулъя. 2016 онд нийт энэ олон улсын аялал жуулчлал болохоор $1.4 их $8 байгаад эндээс 46% нь онлайнаар захиалгууд нь явжсан байна. Нэгсэндээ $644 тэрбум явжсан. Тэгсэн 2019 онд болохоор $1.7 их $8 энэ олон улсын аялал жуулчлал дээр явж байгаа хооронд 52% нь онлайнаар явсан. Нэгс талаас илүү нь онлайн захиалгаар явсан. Тэгэхээр жилийн дундаж өсөлт нь бол 17% байж байгаа. Тэгэхээр энэ онлайн аялал жуулчлал гэдэг зүйл бол маш хүчтэй явж байгаа. Тэгэхээр энэ шинэ аялал жуулчлалын хүрээнд үндсэн ийм 4 зүйл гол хүчтэй нөлөө үзүүлээд байна гэдгийг харахад. Нэгдүгээр болохоор сошиал медиа, хоёрдугаар онлайн букинг, гуравдугаар аюулгүй байдал, дөрөвдүгээр энэ дотоодын аялал жуулчлал гэдэг хүрээнд би өнөөдөр ярих болно. Та бүхэн тэгээд би ярилцж байгаад дундуур нь та бүхнээс комментууд байвал аваад явъя. Тэгэхээр комментуудыг би харж байгаа. Тэгэхээр тухайн үед нь шууд аваад явчих болох шүү. За энэ 4 зүйлээс асуулт дээр шууд бичээд явчих. Тэгээ энэ 4 зүйлийг за нэгдүгээрт сошиал медиа гэдэг зүйл. За яагаад энэ Facebook, Instagram, TikTok, Twitter гэдэг зүйлүүд маань энэ аялал жуулчлалын салбарт нөлөө үзүүлчих вэ? Очны юу гэвэл бизнес төр дундаа маркетингийн салбар дээр нэг зүйл байдаг л та. Хүн ер нь бол харсан зүйлээ даган дуурайдаг тий. Тэр нь болохоор шууд сармагч шиг monkey do гэдэг үг гэдэг байхгүй. Сармагч шиг шууд дагаж дуурайх биш. Оюун санаанд үлддэг гинэ. Тэгэхээр та бүхэн анзаардаг бол энэ сошиал медиа дээр олон хүмүүс зургнуудаа тавьж байгаа тий. Олон хүмүүс зургнуудаа тавьж байгаа. Тэр дунд хамгийн их тавьдаг зураг бол хүмүүс ер нь зайлшгүй гадаад руу юм уу тий аялал хийхдээ хамгийн их зураг оруулж тавьд юм байна л. Хамгийн их зураг оруулж тавьдаг. Тэгэхээр бидний Facebook дээр байгаа 1000-2000 найзууд дундаас тэр гадагшаа явахдаа гоё авахсан зургнууд нь бол илүү хүмүүсээс ч хандл авдаг, хүмүүсийн сонирхлыг татдаг. Тэгэхээр яаж нэхэр бусад хүмүүсийн аялж байгаа зураг юм уу тий тэр зүйлүүдний хүмүүсийг илүү сэтэлжүүлдэг, аялах сэтэл өгдөг. Би ч гэсэн аялмаар байна гэдэг зүйл рүү оруулдаг. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бид нар өмнө байсан бидний мэдээлэл хэрэгжлэхүүл за сонин сэтгүүл зурагт байгаа тий. Сонин сэтгүүл зурагтаар бид нар цаанаас ямар контентууд ирнэ тэрийг үзчихэд байсан бол одоо бол хүн өөрөө юм сэтгэл ханамж авдаг тий юм кайфтай болгох юм уу тий эсвэл тэр сонирхол сэтэл төрүүлэх тэр зүйлүүдийг илүү сонгож судалж үзээд байна. Тэгэхээр яаж нэхэр эдгээр платформудаар дамжуулаад хүн өөрөө сонирхолтой зүйл авч чадж байна. Тэгэхээр эдгээр платформудаар дамжуулаад хаана ямар гоё газрууд байна гэдэг мэдээллүүдийг хүмүүс үүдээс ингээд нээлттэй үздэг болсон судалдаг. Би зүгээр жишээ хэлэхэд relaxing mood гэдэг одоо ийм 50 mood гэдэг ч одоо 50 байх тухай тийм гоё групп байдаг байхгүй. Тэгээд дандаа юм дотор нь ийм хүнийг ас жаргалтай болгодог контентууд явдаг. Тэгээд тэр бол тэгэхээр маш олон гишүүлжлэлтэй. Тэгээд тэр дээр харангуут тэнд байгаа зургнуудын дийлэх хувь нь шууд аялал жуулчлалын зураг бичлэгнүүдийн тий дийлэх хувь нь аялал жуулчлалтай холбоотой бичлэг зургнууд орж ирж идэг. Яаж юм гэхээр ийм гоё цас айлсан модон дунд тийм гоё цас болсон гурвалжин байшин дотор нь гал асцсан юм. Ингээд хүний өрдөөс юм
гоё мэдрэмжүүд ирж тэнцээ гарч ирсэн. За жишээлбэл одоо Швейцар ч юм уу дэлхийн гоё газрууд дээр явахаар ийм нэг гоё мөчүүд байдаг шүү дээ. Тэр мөчүүдийн зургууд бол маш их явж байдаг. Тэгэхээр тэр зургнууд нэгдүгээр, хоёрдугаар бидний Facebook, Instagram, Twitter дээр дагж байгаа хүмүүс маань аялал хийх гэсэн биднэрт тэр сэтэл төрөөд байгаа. Ер нь бол аялал жуулчлал сүүлийн энэ 10 жил хүчтэй өсөлт нь хамгаалснаас бол өндөр байсан байгаа. Тэгэхээр юу нөлөөлсөн бэ гэдэг тодорхой өсөлт явж байгаа буурна гэж утсан бол хоёр хүчтэй зүйл нөлөөлсөн гэж үздэг. Нэг нь болохоор энэ сошиал медиа, хоёр дахь нь болохоор хямд нислэг гэдэг. Одоо бол энэ ширээ гэдэг дээр хэдүүлээ хямд нислэгийг бол ярихгүй. Дэлхийд даяар бол энэ хямд нислэг гэдэг зүйл аялал жуулчлалын салбарыг маш хурдцтай өөрчилсөн байгаа. Тэгэхээр сошиал медиа бол ийм их хүмүүс дэлхийд даяар 3.1 тэрбум хүн сошиал медиа хэрэглэж байгаа бол Монголд бол 2.2 сая хүн сошиал медиа хэрэглэж байгаа. Нөгөө дэлхийн хамгийн том хамгийн олон ард иргэдтэй улс биш платформ болчлоо гэж явж байгаа. Тэгэхээр энэ сошиал медиа гэдэг зүйл бидний амьдралыг ингэж өөрчлөж байгаа юм. Facebook дээр, Instagram дээр, Twitter дээр одоо шинээр гарч ирж байгаа бидний маш яалтай хийхтэй байсан зүйл Facebook бол илүү бидний гэдэг юм уу Generation Y илүү байгаа, биднээс арай дээр үе илүү байгаа ийм платформ л та. Тэгээ Facebook дээр ер нь бол залуучууд бидний ирээдүйн хэрэглэгчд бол байх нь тэр бүр ингээд багасаад байгаа. Тэд нар хаашаа байна гэх нэгдүгээр Instagram руу орчиж байгаа. Instagram дээр болохоор одоо яг энэ залуугийн ардаг шиг ийм л аяллаа зургнууд авах. Тэгэхээр Instagram руу бол маш олон залуучууд бол ийшээ орсон байгаа даа. За мөн тэрний дараагийн үе гэх юм уу те эсвэл бидний дараагийн үеийн залуучууд болохоор бидний ирээдүйн хэрэглэгчд гэсэн үг шүү. Тэд нар болохоор TikTok гэдэг одоо хаттаас гаралтай энэ платформ байгаа. TikTok гэдэг аппликейшн бол маш хүчтэй болсон. Одоо TikTok-ыг ч гэсэндээ гүйлгээд харж ах зүгээр би өөрөө аялал жуулчлал сонирхдаг болохоор над дээр харуулад идэг гэж боддог. Одоо би ингээд ороход л хамгийн ихний видео нь энэ байгаа байхгүй. Харж байгаа л ингээд богоноор цастай газар зугаалал богооныхан цонхоор зураг авцсан гэдэг юм. Ингээд ердөөс аялал жуулчлал ингээд энэ одоо илүү сонирхолтой санагдав. Тэгэхээр иймэрхүү байдлаар TikTok гэдэг зүйл бол бас тренд болоод байгаа. Тэгэхээр яг л хүмүүс ийм зүйлийг юу харж ийн үзс тэрийг л хийхийг дагаж хийхийг гэж хүсдэг юм л да. Тэгэхээр тэр зүйл өөрөө энэ сошиал дээр байгаад байгаа юм. Бид нар ч гэсэндээ одоо Mekong Moments гэдэг манай Mongolia.travel дээр ажилласан компани цаад концепц нь юу байсан бэ гэхээр өөрөө тодорхой хаштагууд буюу одоо чагт тийм монголоор чагт гэдэг чагч тавиад бичдэг тэр зүйлүүдээр нэг хөөж тухайн улсыг сурталчлах ийм концепцтэй юм билээ л. Тэгэхээр сошиал медиа дээр Монголын тухай хэр олон хүмүүс ярина те Монголын тухай хэр олон хүмүүс гоё зураг тавина тэр хэмжээгээр бид нар Монголыг олон улсад сурталчлах нөгөө талдаа Монгол руу дараагийн хүмүүс маань ирэх ийм хандлагатай болчихсон гэсэн үг юм байна. Тэгэхээр нэг жишээ байна л да одоо Монголд бол зарим нэг газрууд за би Mongolia гэдэг хаштагийг Instagram дээр үзүүлээд. За нэг чон байна, нэг бүсгүй байна. За ингээд манай нөгөө бүргэд байна те. Энэ бол Монгол ялч Монгол контент. За боцсон. За бүргэд байна. За бүсгүйчүүд. За зарим уул усны зурагч гэдэг юм. Иймэрхүү зүйлүүд байгаа. Тэгэхээр бид нар сая хэлжсэн нэг жишээ болохоор Говь Каравансараа гэдэг одоо дунд гоё үйлчилт 2019 онд эхэлсэн 2020 онд үйл ажиллагаа. Тэдний болохоор 2019 онд нэг сошиал инфлюенсер буюу одоо сошиал нэтворкээр дамжуулаад бусад хүмүүст нөлөөлдөг тэр хүнийг авчирч энэ олон зургнууд авахуулаад ингээд явсан ба. Тэгэхээр яаж игээр тиймэрхүү байдлаар нийгэмд олон хүмүүст нөлөөлдөг одууд одоо шинэ цагийн одууд Монголд хэдийн хэмжээний зураг аван тэр хэмжээгээр Монголд ирэх магадлал маш өндөр болох юм аа. Тэгэхээр одоо ч гэсэндээ бид нэр зүгээр анзаараад байхад би гадны зарим нэг буудлууд, амралтын газрууд хэрхэн энэ TikTok, Instagram удирж байгааг хараад байгаа. Дандаа юм контент үйлдвэрлээд тэрийг нь дагаж хүмүүс тэр газар ирдэг болдог. Ийм шинж байгаа. Тэгээд энэ дэлхийд хамгийн их хүмүүс таалагдсан зургнууд гэдэг байна л да. Ер нь жишээлбэл бид нэр одоо энэ зургийг харангуйтал Турк руу яваад энэ агарын бөмбөлөгтөн суугаал явах ийм мөрөөдөл бидний дотор бий болж байгаа тийм. Мальдивийн энэ усан гоё арлууд энэ усан арлуудыг очоод шумбаж үзмээр ч юм уу тийм ингээд хэд хоног байрлах юмсан гэдэг зүйл байна. За энэ хаана байдаг вүлээ? Финлянд зүг байна уу нөгөө туйлын туяа хардаг Исланд байна уу? Туйлын туяа хардаг ийм за шилэн дээвэртэй ийм газар. Энэ бас нэлийн тренд болсон. Бас хамгийн сонирхолтой
амралтын газруудын нэгэнд орч. Тэгэхээр энийг харахаар дээш явах гэж. За өмнө жил 2019 онд санаж энэ хятадын шилэнгүүр бол бас нэлээд бичлэгүүд, хөгжилтэй бичлэгүүд тэгээд ингээд шилэнгүүр нь хагарч байгаа ядар болдог те. Иймэрхүү зургийн юмнуудад явсан байгаа. Тэгээ энэ зүйлүүд энэ орны аялал жуулчлалыг маш хүчтэй хөгжүүлж яадаг аяллаа үндсэн контентууд байгаа. Энэ ч очсон хин ч гэсэндээ зураг оруулаад өөрийнхөө Facebook юмнуудад байдаг. Нөтөлтөө тэрийг харсан хүн болгон сэтэлчдэг юм байна. За Монголд болохоор уу болон гэдэг та бүхэн сонжингийн хичээдэг те. Уу болонгийн зураг бол иймэрхүү зураг маш их явсан. За энэ Швейцар биш Монгол ч тэгээ булганы зураг явсан. Бид нэг өөрсдөө маш их сэтэлж байсан зүйл гэсэн үг л дээ. Энэ болохоор дорнодын юу нэг нуур болсон. Нуур. За энэ болохоор цагаан сурга Дундгой аймгийн үлцэт сумд байдаг. Цагаан сурга болохоор зөвхөн монголчуудаа сурталчлаа зогсохгүй. Өөрөөр дэлхийд даяар бас Grand Canyon гэдэг та бүхэнд бол Америкт байдаг юм авцал байдаг. Яг тэрний жишээ бол бид нэр дээр ингээд харагдсан байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол хүмүүс зургнуудаа оруулаад энэ зургнуудаа дагаад хүмүүс бас дагаж явдаг юм байгаа. Тэгэхээр сошиал медиа гэдэг зүйлийг бид нар бас зөв зүйтэй талаас нь ашиглах хэрэгтэй. За хоёрдугаар хэсэг болохоор онлайн болох тухай. За би 523 гэдэг чинь нэг 50 хүртэл товчхон юмнуудаа яриад тэгээд та бүхнээ сонирхолтой асуултууд байвал тэр өөрийнхөө мэдэх те сонссон мэдсэн зүйлийн эсвэл бодлогын хүрээнд та бүхэнтэй ярилцъя гэж байна. За хоёрдугаар чухал хэсэг болохоор энэ. За би энийг томоор харуулж байгаа та бүхэнд үзүүлье. Буурнор яг зөв буурнор марцсан. За энийг болуулаад. За энэ онлайн гэдэг зүйл аялал жуулчлал дээр яаж нөлөө үзүүлж байгаа юм зураг. Аялал жуулчлалын экосистем гэдэг энэ тухай аялал жуулчлалын экосистемийг боловсруулан гаргасан дэлхийн эдийн засгийн чуулганы материал дээрээс 2018 онд байна уу миний олж авсан материал. Тэгэхээр аялал жуулчлалын экосистем аялал жуулчлалыг бүрдүүлэх бүх хэсгүүдийг ингээд алхамтаар хуваагаад явцсан байна. Тэгээ энэ алхамтаар хуваасан дотор хүмүүс тийм инспирэшн өгдөг юм уу тэр зүйлүүд нь гэж байна л да. За эндээс баг эхлэх зүг юм бэл. Ягаад тэгэхээр миний түрүүний хэлдэг энэ Snapchat, Facebook, Instagram-аар дамжуулаад хүмүүс тэндээс юм сэтэл авд юм байна л да. Тэр сэтэл аваад за эндээсээ хүмүүс сэтлээ хайж үздэг. Нэгсэндээ би одоо их нэртэйгээ Швейцараар аялья гой зураг үзчихлээ. Гоё юм хотууд байд юм байна гэдэг үзэнгүүтээ тэр зүйлүүдэд хайж эхэлж байгаа. Kayak, TripAdvisor тэр зүйлүүдээс эсвэл Google гэдэг юм уу хайж үзэж байгаа. Тэгэхээр тэдгээр хайлтын тухай мэдээлэл юмнуудыг авч байгаа. За би ингэж очих юм байна гэхээр хоёрдугаар нөгөө нь Booking хийж байгаа. Booking гэхээр Expedia. Одоо Америкууд бол хамгийн их хэрэглэдэг нь Expedia. Европ дээр бол хамгийн их хэрэглэдэг нь Booking.com гэдэг. Ингээд Agoda, Hotels гэдэг ингээд олон платформ зүйлүүд байгаа. OTA гэдэг маань online travel agency гэдэг зүйл те. Тэгэхээр энэ дээрээс бол захиалга юмнууд хийж байгаа. Мөн travel agent-ууд бас байдаг. За тэгээд төлбөрийн хэсэг нь болохоор энэ Alipay, PayPal, Visa гэдэг юм бид нар картаараа ингээд төлөөд явчихж байгаа. За 3-р тухайн аяллаа бэлтгэхтэй холбоотой зүйлүүд байна. За аялал юмнуудаа бэлтгээд өвтчил төлөвлөөд те нөгөө маань таксигаар яваад аэропорт дээр ирд юм байл та. Тэгээ аэропорт дээр ирээд за нийслэлийн компаниар үйлчлүүлээд дахиад за аэропорт дотор би энэ эйрлайнууд байна тий одоо Arab Emirates, Cook гэдэг тэр дундаа түрүүний ярьсан бидний өнөөдөр аялал жуулчлалыг өөрчлөөд байгаа хямд болгож байгаа гэж байгаа зүйл дотор low cost буюу хямд зардал хямд үнээр нисгдэг AirAsia, Jet Европын Jet нэг юм улбар шар компаниуд байдаг. Тэгэхээр эдгээр өөрсдөө яаж нэг хямд үнийн нислэг санал болгодог EasyJet хямд үнийн санал болгодог ийм компаниуд байгаа. Тэгэхээр энэ компаниуд хүмүүс үйлчлүүлж аялаа. За очиод буугаад таксигаар яваад ингээд. Тэгэхээр энэ дотор хэдүүлээ харъя л та. За аль нэг зочдууд л байрлаад тий. За тэгээд тэр байрснаа дахиад пост хийгээд дараагийн хүмүүс үзэж хараад эхэлдэг ийм замналаар явчихсан. Тэгэхээр энэ дотроос харах юм бол Meta Search, OTA, Trip, Organizer тэгээд такси дуудлага аппликейшн. За эдгээр бол бүгдээрээ ингээд үндсэндээ онлайнаар тий. За PayPal, Visa-гаас эхлээд энэ төлбөрийн шийдлүүд бүгд онлайнаар. За аэропортууд бол бит тий. За service provider-ууд бол зарим талаараа бит байгаа. Нийслэлийн компаниуд эдгээр бит тий. Дахиад буугаал такси авсан ч тий пост утсан ч онлайн. За буудлууд мэдээж бодтоор байгаа. Гэхдээ буудлуудыг ямар буудал хаана буухаа энэ онлайнаар дамжуулж захиалаад ингээд аялал жуулчлалын салбараа
үндсэн бүрдүүлэгч гол хэсгүүдээ хараад үзэнгүүт гол зүйлүүд маань нислэг байгаа, буудал байгаа ч гэсэн тэдний бүгдийг холбоод хүн сэтэл өгөөд хүн өөрөө бүк хийж байгаа хэсгүүд маань дийлэх ингээд онлайнаар болсон. Зүгээр энэ дотор харахад л нэг 60-70 орчим хувийн юм ингээд онлайн платформод гарч ирээд байгаа. Тэгэхээр бидний өдөртмийн зүйлүүд онлайнлоо маш хүчтэй шилжиж байгаагийн жишээ бол нэг. Би 2019 оны байдлаар энэ аялал жуулчлалын үндсэн компаниудын үнэлгээг аваад үзэнгүүт хамгийн өндөр үнэлгээтэй компани одоо Booking Holding гэж байдаг. Booking, Agoda, Kayak гэдэг зүйлүүдийг эзэмшдэг те. Booking Holding үнэлгээгээр нэг, хоёрдугаарт Airbnb байсан чинь. Хоёрдугаарт Airbnb, гуравдугаарт Expedia Group гэх юм уу. Тэрний дараа Delta, энэ Southwest гэдэг airline компаниуд Hilton зочдлын сүлжээ гэдэг ороод ирж байгаа. Нэгсэндээ энэ платформыг хөгжүүлж байгаа компаниуд нь өөрөө энэ аялал жуулчлалаар маш хүчтэй нөлөө үзүүлсэн болохоор үнэлгээний хувьд маш өндөр болчихсон ийм жишээ байсан. Тэгэхээр ийм байгаа. За би мөн сонирхолтой болох үднээс WTTC буюу дэлхийн одоо аялал жуулчлалын консулаас гаргасан статистик дээр байсан юм зүйлүүдийг харуулж байгаа. Дижитал технологи бидний амьдралыг одоо дахиад яаж өөрчилж байна? Энэ бүр саяхан гарсан тайлан дээр 9 сар гарсан тайлан дээр байсан байхгүй. За нийт хүмүүсийн те 69% нь онлайнаар хурал хийдэг зүйлийг одоо ковид үед анх удаа ингээд first time during COVID-19 гэдэг COVID-19-ийн цар тахлын үеэс болоод энэ зүйлийг хэрэгжилж үтсэн гэдэг ч хэрэгжилж үтсэн. Тэгэхээр чи нэг юм онлайнаар хурал зөвлөгөөдөг дижитал шилжилт рүү явж байна те. За хүмүүсийн 66% нь за би нэг яваад жоох орчлоо. Ингээд харуул илүү зүгээр хаад идэх. Хүмүүсийн 66% нь COVID-19-ийн үеэр бэлэн мөнгөнөөс илүү цахим төлбөр тооцооны хэрэгслүүдийг хэрэглэх болсон. Одоо бид нэр QPay, Social Pay гэдээ ашигладаг те эдгээр хэрэгслүүд гэсэн. Эдгээр хэрэгслүүд. За тэгэхээр хүмүүс маань гар утснаас дамжуулаад төлбөр тооцоогоо хийдэг болчихж байгаа юм байна те. За 3-дугаарт за air travel passengers are ready to share their paper passports гэдэг. Энэ нөгөө цаасан паспортаа юм дижитал руу хөрвүүлэхэд бол хүмүүс ингээд бэлэн байна гэсэн. Шилжилт хийхэд бол бэлэн байна гэсэн ийм санаа бод. Нэгсэндээ бид нар ингээд аль болох хүнтэй харилцахгүй юмд хүрэхгүй явах гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар тав хүн мэддэг бол ингээд паспортаа юмд уншуулад юм уу Монголын гайлар хата төхөөрөмжөөр уншуулад гарч байгаа. Тэгэхээр тиймэрхүү байдал руу ингээд захин байдал руу илүү шилжүүлэхийг бол хүмүүс илүү дэмжиж байна гэсэн үг тийм. За сошиал медиа дээр 44% илүү цаг зарчил. Тэгэхээр эдгээр яаж юм гэхээр бид нар ер нь энэ технологи руу маш хурдтай шилжиж байгаа. Жишээлбэл бид нар зүгээр IT компани хувьд ярьдаг байсан байхгүй 2018 он те бид нар 5 жилийн дараа гэхэл ер нь нэлээд бүүм хийцэн байх болов гэж те. Нэгснэ монголчуудын технологи хэрэгцээ 5 жилийн дараа гэхэл нэлээд өндөр болсон байх болов гэж тооцоолж ирсэн л. Одоо бол энэ хурд бол маш эрчимтэй нэмэгдсэн. Та бүхэн гэртээ байхдаа магадгүй одоо гадуур ресторанууд харангууд хүн байхдаа байгаа. Гэхдээ та бүхэн ток ч юм ашиглаад илүү юу хийгээд хоол захиалаад ээж магадгүй те. Тэр нь онлайнаар төлбөр тооцоо гэж. Тэгээ ийм шилжилт маш өндөр явсан гэсэн үг байгаад байгаа. За мөн энэ дунд би товчхон манай дээр байгаа нэг асуудал байгаад байгаа юм л та бидний шийдвэрийг зорж байгаа. Нэгсэндээ манай Itel гэдэг компани юу гэдэг вэ гэхээр аялагчд бол онлайн захиалга өгж байгаа 79% нь онлайнаар судалж үзээд онлайн захиалга өгж байгаа 79% байна гинэ. Онлайн технологийн гэсэн ашиглаж байгаа те. Тэнгүүд биднэрт Монгол улсын хувьд энэ зочд буудал resort гэдэг газруудын ердөөс 10% нь онлайн дээр өөрсдөө борлуулах хэмжээнд байгаа гэсэн. Тэгэхээр яг бидний энэ харж байгаа гой газруудад Монголд онлайнаар тэр болгон захиалга аваад байдаг. Тэгэхээр энэ бол бидний бас шийдэх гээд байгаа нэг асуудал. Тэдний болохоор онлайн болоод Booking, Agoda, Expedia, Airbnb энэ олон платформуд дээр онлайн болоход хэцүү байдаг. Хоёрдугаар тэр онлайн платформ дээр ороод хажуугаар нь чатбот ажиллаулаад ингээ олон суугаас захиалга авахаар тэр захиалгууд дунд нь одоо overbooking буюу те давхардах өөрийн даацнаас илүү захиалга авах те зарим захиалга алдах ч юм уу ийм зүйлүүд гардаг. Тэр эрсдэл гардаг. За 3 дахь буудлаа өдөртөн тэр захиалгуудыг зохицуулна гэдэг лизтийн толгойн өвч 24 цагийн юм тасралтгүй ажиллагаатай зүйл байх гэдэг. Тийм учраас бид нэр энэ MyHotel гэдэг системийг гаргаад манай MyHotel гэдэг систем зочдууд амралтын газар жуулчны бод бүгдэнд нь зориулсан энэ онлайн бүх захиалгыг удирдах маш хялбар байдлаар зочдлаа удирдах энэ боломжуудыг бид нэр олгоод байгаа. Facebook-аас захиалга авч болно, Booking-аас авч болно, өөрсдийнхөө үндсэн уламжлалт цугуудаараа авч болно те. Вебсайт хийлгээд вебсайтаараа авч болно. Тэгэхээр энэ шийдлийг бид нэр оруулж байгаа. За түрүүний хэлдэг нь Facebook, iTel, Cgmail
Join-me манай платформтой нэгдээд мөн захиалгын холболтуудаа бас хийгээд явж байгаа. Google-ээс TripAdvisor-тай холбогдож гэх мэтчлэн энэ холболтуудыг бүгдийг MyHotel гэдэг зүйл хийгээд яваад байгаа. За чатбот. За энэ бас их сонирхолтой. Улс орнуудын хувьд болохоор энэ платформуудыг хэрэглэх түвшин их өөр өөр. Би түрүү ярьсан Америкт бол илүү Expedia, Европт бол илүү Booking, Азад бол илүү Agoda гэдэг юм өөрөөр платформуудыг хэрэглэдэг гэдэг чинь тийм. За энэ social network-ийн хувьд болохоор монголчууд ийм дэлхий дээр болохоор илүү Google-ээр хайлтууд хийдэг бол монголчууд бол Facebook-оор маш өндөр хайлт хийдэг. Нэгсэндээ Facebook, Messenger, WhatsApp хоёрыг харьцуулах юм бол бараг Монголоос бусад улс нь WhatsApp-оор хоорондын харилцаадаг бол бид нэр Facebook, Messenger гэдэг зүйлийг маш өндөр хэрэглэдэг тийм. Тэгэхээр хүн бол 60% Facebook-оор хайлт хийгээд тэрүүгээрээ дамжуулаад онлайн захиалгуудаа хийж гинэ гэдэг бол энэ Facebook дээр бид нар байршиж тэ хүмүүст уцаар хариулдаг. Хүмүүс чих олон юм асуудаг. Уцаар зулаад гэсэн. Тэр болгоныг автоматар ийм хариулж хийх юм бол бидний ажлыг маш их хөнгөвчлж байгаа. Хоёрдугаар тухайн хүн өссөн үедээ тэ таныг унтчих гэсэндээ захиалгуудаа бүртгэхэд оруулах боломжтой. Тэгэхээр тэр боломжуудыг бас бид нэр гаргаж өгсөн. Тэгэхээр digitalization гэдэг энийг бүхэлд нь авч үзэх юм бол за би дээрээс явъя. За танах ер нь хаана байрсан бэ гэдэг тухай танай хайл платформуд хэрэгжилж байгаа гэдэг тухай та бүхэн өөртөөсөө асуугаарай гэдэг чинь. За нэгдүгээр энэ Google дээр те travel in Mongolia ч гэдэг юм уу те. Тиймэрхүү контент бичээд би зүгээр буруу санааг бол хамгийн их гарч ирдэг нь Discover Mongolia-гийн вебсайт л хамгийн өндөр бол гарч ирж байгаа. Тэгэхээр Google дээр хүн Монголын тухай хайлт хийхэд тэр мэдээдийг хэн илүү өгчдөг юм бэ? Хэн илүү дээр гарч ирж чадах юм бэ гэдэг тухай энэ SEO буюу Search Engine Optimization гэдэг ойлголт байна. Тэгэхээр тэр маш их чухал. Тэгээд Барсаа захирлыг одоо ярьжсэн. Манайх ингээд нийт хуудасуудаа тоолох юм бол бид нар чинь 1000 гаруй юм тий Discover Mongolia гэдэг хуудас маань 1000 гаруй юм дотроо хуудасууд байд юм аа тий. Бас бүрчлэнгээр ангис. Тэгэхээр тэр олон контентууд маань Google-д одоо өмнө үеийн хүмүүс таалагдах маягаар тэр дэшээ гардаг юм байна. За хоёрдугаарт одоо TripAdvisor. За би зүгээр өөрийнх нь жишээн дээр аваад үзвэл буудал сонгохдоо мэдээж энэ өвтэй платформудаас илүү ашигладаг. За үзэх ёстой газрууд хаагур байна. Өмнө очсон хүмүүс ямар сэтгэлдэлтэй байсан. Мөн магадгүй day tour ч юм уу захиалах үед бол энэ TripAdvisor илүү юм ашиглаж үздэг байгаад байгаа. TripAdvisor дээр энэ аялалтай холбоотой ер нь баг бүх мэдээлүүд гэж болно да. Бүх мэдээлүүд байгаад тэр мэдээлүүд дундаасаа илүү бусдад хүмүүст одоо нэг юм review гэдэг зүйл энэ онлайн болох дээр бас их чухал нөлөөд ороод ирсэн. Яаж нөхөр энэ Accor, Hilton гэдэг юм ямар нэгэн зочдууд байлаа. Тэр зочдууд үнэхээр тийм одоо гоё гэж хэлгээд байсан тийм сэтгэлд таалагдах уу те зарим газар $200 төлдөг, зарим газар $20 төлдөг өөр өөр үү те $20 төлсөн ч $200 төлсөн ч би сэтгэл хамжтай байж чадах уу гэдэг тэр хэрэглэгчийн review-ээс авдаг. За энэ ч байна. Яг Google TripAdvisor-ын reviews гэх те тэр review ямар байхаас хамаараа би сонголттой байдаг. Яг тэр шиг TripAdvisor дээр жишээлбэл тухайн улс орнууд өөрсдийн хамгийн одоо зайлшгүй үзэхтэй must see place гэдэг юм уу зайлшгүй үзэх юм 10 газар гэж жагсаалт гаргадаг. Тэгэхээр тийм тэр нь өөртөө гаргасан нь хүмүүсийн сэтгэлдээ харьцуулахад арай өөр байдаг тийм өөр байдаг. Тэгэхээр би бол юунд илүү итгэдэг вэ? Хүмүүсийн сэтгэлд хин хүмүүст хэр их тийм сэтгэл төрүүлсэн гэдэг зүйлийг нь олж авахыг зорддог болохоор юм нээлттэй платформ тэр дундаа хүмүүс өөртөө онноо өгдөг ийм платформ дээр илүү итгэдэг. Тэгэхээр энэ TripAdvisor бол тийм хүчтэй байгаад байгаа. Тэгээд TripAdvisor дээр day tour хийхэд бол зүгээр л дээ. Би сүүлд бас нэг сонирхолтой жишээ. Бидний харилцдаг зочдуудын нэг нь хэлж ирсэн. Тухайн зочид буудал хамтарч ажилладаг тур компанида хэлжилтэй. Танах манай дээр өмнөхөөсөө баг зочин буулгаад байна гэсэн чинь тухайн тур оператор нь бид нэр баг зочин буулгаад байгаа даа биш. Тэгээд танахыг багасгаад байгаа даа биш. Бид нар дээр ирж байгаа зочин багасаад. Тэгэхээр яаж нэгэд хүмүүс бол эдгээр платформ нээлттэй байдлыг ашиглаад өөрсдөө ингээд аялаа төлөвлөх боломжтой болчихж байгаа юм. Өөрсдөө аялаа төлөвлөх. Энэ үед яаж нэгэд миний түрүүний ярьдаг шиг би жишээлбэл каякаар ороод бичлэгээ захиалаад букинаар ороод буудлаа захиалаад очоод буухтаа дийлэх орнууд бол Uber ашиглаж чад. Uber-ээр таксигаа захиалаа буудалд очоод өөрөө бизнес ажил юмнуудаа хийж явж байгаа дунд нэг 2 өдөр гарангууд нь аялаа тухайд хайдаг шиг day tour-ууд маш их захиалаад байна. Өмнөхөөс бол ил орчихсон. Өмнө нь group жуулч илүү явсан л дээ. Тэр иймэрхүү өөрчлөлтүүд бол энэ нээлттэй болсноор хоёрдугаар одоо залуучууд бол энэ технологид илүү ойр байж энийг өдөртөө ашигладаг болсноор энэ өөрчлөлт бол явж байгаа. Тэр энэ өөрчлөлтөөр бас нөлөө үзүүлэгч нь тэгэхээр одоо TripAdvisor, Google эднэр байгаад байгаа. За тэгэхээр эднэр дээр та бүхэн маань байршсан уу те
танаа тухай мэдээлэлүүд байгаа юу? Танаа тухай хэрэглэгчдийн сэтгэл нэр сайн байгаа юу гэдэг зүйлүүдийг үзэх хэрэгтэй. За хоёрдугаар зочдууд л амралтын газрууд бол заашгүй мэдэх ёстой зүйлүүд Expedia, Booking, Agoda гэдэг нь өвдөө системүүд. Тэгээд энэ их олон юм системүүд байгаа. Тэгээ энэ дээр ямар очдаг бүгдээрээ өөр одоо бизнесийн тодорхой модель болон хэрэглэгчдийн хэсгүүдтэй. Зарим нь шууд төлдөг, зарим нь очоод төлдөг, тий. Зарим нь илүү урамшууллын системтэй бол зарим нь Genius member-гээ явчихдаг ч гэдэг юм. Тэгэхээр манай хувьд бас ингээд зочдуудаа хамтарч ажиллаад энэ чиглэлээр Booking, Agoda, Expedia дээртэй хамтарч ажиллахад зөвлөгөөнүүд өгөөд явах биднээс нэгэн дээр нь орчод болох уу? Аль нь хамгийн гол юм бэ гэдэг. Бидний өгдөг зөвлөгөө бол аль болох олон сувгаар тий. Тэгэхээр түрүүний хэлдгээр жуулчдын маань одоо сонголтууд нь өөр байдаг. Хэрэглэж татсан платформуд нь өөр байдаг. Магадгүй Booking-аас нийт онлайн захиалгын 40% нэрдэг хамгийн том гэж бол Expedia дээр 30, Agoda дээр 20, Hotels.com дээр 15 ч гэдэг юм уу те. Ингээд олон платформудаас цуглуулад бид нэр хэрэглэгчээ айлуулах олон нь авах зүгээр. Тэгэхээр боломжтой олон онлайн booking энэ сувгууд дээр ороод тэрүүрээ дамжуулаад ингээд захиалга аваад явбал зүгээрээ. За нөгөө талдаа одоо би энэ Airbnb дээр Монголын бас олон амралтын газруу за мөн айлууд орчихсон байгаа харагдана лээ. Тэгэхээр энэ Airbnb дээр ч гэсэн холболт хийгээд яг тийм unique гэдэг юм уу өрмөц тухайн орон нутгийн өрмөц шин чанарыг харуулсан тэр газруудыг захиалахыг хүсдэг хүмүүс бол энэ Airbnb дээр орж ирээд байгаа. Хувьсгал болон баян үйлгийн айлууд бас орж ирсэн байлаа. Тэгэхээр энэ Airbnb-гээс бас тодорхой захиалга юмнууд бол явж байгаа. За тэгээд эргээд social media дээр дамжуулаад юу яаж болно гэсэн сурчлагаагаа явуулж болно. Хүмүүсээ сайн ревю авч. Жишээлбэл Foursquare гэдэг энэ өөрөө миний хамгийн их ашигладгаар болохоор үйлчлэгээний газар тэр дундаа hall, pub, restaurant, одоо disco bar гэдэг тийм тэдгээр зүйлүүдийг хэрэглэгчийн оноогоор надад санал болгодог газар байхгүй. Тэгэхээр яаж юм гэхээр зарим газрууд бид нар гадаад очиод өөрчлөлгөө та манай TripAdvisor дээр үнэлгээ өгөөч гэж гуйдаг байхгүй. Тэгэхээр тэр ингээд үнэлгээ таалагдах юм бол review өгөхөөр тэр газрын нэр хүнд өгсөн явдаг байна. Тэгээ нөгөө талдаа би жишээлбэл Туркийн нэг хотод очлоо гэхэд би хаана хоол идэхээ мэдэхгүй Foursquare-с үздэг. Яг замын шууд дайралцсан газар орохоор тэр болгон сонголт муу байдаг. Foursquare дээрээс өндөр оноотой газрууд орохоор би яг тийм local ч юм уу те яг том боёо өрмөц хоол идэж чаддаг гэсэн. Тэгэхээр та бүхэн аялал жуулчлалын одоо энэ олон залбирууд байгаа олон залбирын айлч хэсэг нь байсан та онлайн дээр байгаа юу? Та энэ онлайн шилжилтийг хийсэн үү гэдэг асуулт бол маш чухал. Одоо бид нэр гар утсгүй хүн гэхэд бид нэр гайхандаа яг л тэр шиг онлайн холбогдоогүй зочдууд, ресторан тий ийм газар их юм бол бид нэр гайх байхгүй. Тэгэхээр яг ийм нөхцөл байдал дээр бид нэр яриад байгаа. Тэгэхээр та бид онлайнаар холбогдсон онлайн сувгуудаа шууд өөрсдийнх нь буудлуудыг зөвхөн захиалга авахаас гадна тэр нэр хүндээ өсгөх хайлтын илэрчдээр гарч ирэх гэдэг юм тэр зүйлүүдийг хийж чадсан уу гэдгийг та бүхэн бас өөртөөсөө асуугаарай гэсэн үг юм байна. За би ингээд цөөлт нь Монголын тухай яриа. Тэгээд энэ донд би бас сонирхолтой шийдэл энэ өмнө жил Монголд бас манай Отогле гэдэг борсаа Discord Mongolia оруулж ирсэн те. Отогле гэдэг бүр юм майхан шиг glamping л байх хэрэгтэй да гэдэг зүйл байгаад байгаа. Энэ яаж нэхэр glamping те энэ ч зөв бичсэн те. Энэ яаж нэхэр ийм майхан шиг гэхдээ майхан гэхэд бол том өөрөө дотроо ийм зочид буудал шиг тогтчлттай цэвэрхэн тэгшгийн шалтай тэгээ ийм газар байгаад байгаа байхгүй. Би ч гэсэндээ зүгээр төсөөлөө бодоход за нэг хотод очиод байх бол нэг хэрэгтэй. Хотод очихоос ийм гоё ийм байгаль дээр илүү ойр байгаа. Жинхэнэ утгаараа ийм амралт бол гэх юм бол очиод дахиад нэг ийм байшин дотор орж байгаа илүү ийм хаус юм уу. Одоо болдог бол Монгол гэр шиг ийм зүйл байшаад байгаа. Би ч нэг зүүн Тиморт бүрийн гэрсэн байшин энтерт орчихсон. Надад бол тэр их бусад зүгээр түрүүн хамтаа тийм ийм чутгцсан байшин донд байж байгаа хамаагүй өөр байгаад байгаа. Тэгэхээр тэр мэдрэмжийг төрүүлэх нэг зүйл өөрөө энэ glamping гэдэг зүйл байгаа даа. Энэ glamping-ыг үзэх юм бол бид нэр майхна очиод нэг газар бариад мишоко тавиад жоохон хазгаа газар тохгүй амардаг байсан бол очиод яг ийм майхан буюу агартайгаа ойр байх мэдрэмж. Тэгээд дотор өөрөө ийм тухлаг зочдууд шиг бүх юмнууд нь байдаг. Энэ олон майхнуудаа дагсан ийм талбайтай. Тэгээд энэ бас боломжтой нь яаж нэхэр би зөвхөн Airbnb-г үзээд байгаа. Airbnb дээр Airbnb өөртөө сурталчилгаасаа илүү Airbnb-гийн хамгийн тийм гоё поинтууд, гоё цэгүүд гэдэг юм уу те позишн гэдэг юм уу. Ийм нийтлүү зүйлд их гоё яваад байгаа. Тэрний яаж нэр юм уулын модон дундаас
авчихсан. Эсвэл яг ийм уул усны ирэг дээр майхнасаа гарч ирж байгаа юм дээр майх шиг ийм газраас гарч ирж байгаа юм бичлэг. Тэгэхээр яг тийм гоё юник газрууд бид нэр газрын зөвшөөрөл аваад байшин барилга бариад байгаас илүү тухайн газрыг ийм майх шиг ийм газрууд хийгээд зуны үйлрэлд ашиглаад явчихсан буулгаад аваад явсан ч амархан бутч иргээ сэргээгээд майхнаа барьсан ч амархан ийм зүйл байгаад байгаа. Тэгэхээр би бас аялал жуулчдаа энэ зүйлийг илүү санал болгомоор. Монголд бол зөвхөн Отгөлгийн биш 2-3 газрууд ийм лампын чиглэлийн юмнууд бол хийчихсэн байлаа. Тэгэхээр магадгүй 2000 энэ тэгээд 99 оны дүнгээр 2019 оны дүнгээр 2018 онтой харьцуулахад сошиал хайлт нь 194%-аар нэмэгдсэн буюу яг л нөгөө шинэ тренд болж байгаа тийм шинэ чиг хандлага болж байгаа ийм зүйл байгаа даа. Тэгэхээр Монголд бол Улаанбаатар хотод хэд хоног гэж жуулч ирдэг. Яг Монголд ирээд байгаль үзэхтэй тэгж ирж байгаа жуулчдад бол энэ магадгүй хамгийн тийм гоё сонголттой хүмүүс зураг авахсан ч гоё орчин байж болох юм аа гэсэн ийм санаа байна. За миний дөрөвдүгээрт ярих хэсэг бол энэ дотоодын аялал жуулчлалт гэсэн. Би түрүүн анхны слайд руу та бүхэн дээр очиж байгаа нэг аялал жуулчлалын тоонууд үзүүлье. Би энийг та бүхэн нэг анхаарал үзээрэй гэдэг. Бид нэр дотоод аялал жуулчлалаа тэр бүр тоодгүй. Гэхдээ дэлхийн хэмжээнд аваад үзэхээр 8.9 их найд долларын 73% нь доместик төр явж байгаа байхгүй. Доместик төр рүү дотоод аялал жуулчлалт интернэшнл олон улсын аялал жуулчлалт төр 28.7% нь явж идэг. Ийм тоо байгаад байгаа. Тэгэхээр бид нэр энэ олон улсад бол доместик тэгээд би зарим нэг орнуудыг санаж байна. Жишээлбэл Филиппин, Хятад, Индонез тэр орнууд болохоор яадаг вэ гэхээр дотоод аялал жуулчлал 80-90% таа байдаг. Хятадыг бид нэр дэлхийд дээр том аялагч орн гэж үзээд байдаг. Хятад өөртөө дотроо аялдаг 87-8% таа билүү байдаг. Ийм юм байгаад байгаа юм байна. Тэгэхээр бид нэр энийг үзэж орхиж болохгүй нэг салбар бол дотоод аялал жуулчлал байгаа. Тэгээд дотоод аялал жуулчлал гэхээр нийтлэг проблемнууд ярьдаг л да. Монгол аялагчд юм байна, мөнгө ингэдэг гэдэг. За тэр тухайцсандээ би санаа оноогоо хуваалцъя гэж боддог. За юуны өмнө ягаад дотоод аялал юм бэ? Ягаад 2020 онд юм бэ гэхээр бид нэр 2020 онд аялал жуулчлалын салбарыг тодорхой орлоготой байсан хүмүүс бол дотоод аялагчд байгаа даа. Хоёрдугаарт одоо энэ ковидын дараа аялал жуулчлал сэргэхэд хамгийн хурдан сэргэх боломжтой дотоод аялал жуулчлал байна гинэ. Дотоод аялал жуулчлал байна. Та бүхэн одоо ингэ дэлхийн автгаа болцсны нэг илрэл бол өөрөө ковид байсан. Хятадаас маш урт хугацаанд дэлхийд даяар маш хурдтай тархчихсан. Тэгэхээр энэ бусад орнууд руу аялах юм уу энэ өндөр эрсдэлтэй гэдэг хүмүүс мэдээ дотоод аялал хийх ийм сонирхолтой байгаа. Жохон галзуу бараа ам руу гараа ихс буцахгүй гэдэг шиг илүү залуучууд нь илүү олон улсын аяллыг төрүүлж хийгээд нас тогтсон хүмүүс юм уу те ийм хүмүүс болохоор илүү дотоод аялал магадгүй урт хугацаанд ийм олон улсын аялал хийх ийм төлөв шинж гарч иж илээ. За энэ болохоор WTTC-гээс Монголоос өгсөн контент байгаа байхгүй. За Монголын төлөөлөгчд Монголоос тодорхой контент өгдөг юм зүйл байгаад лээ. За мөн хэлсэн ковидын өмнөх тоо шүү. Энэ бол тэ 2019 онд Монголын key data буюу үндсэн үзүүлэлтүүд байгаа. Манай нийт эдийн засгийн 7.2%-ийг бүрдүүлж байгаа. За 11.9% тэ түрүүний хэлдэг маш өндөр өсөлттэй байгаа. Нийт эдийн засаг маань 5.6 өсөж исэн бол тэр дотор аялал жуулчлалын салбар маш эрчимтэй өсөж исэн. Бид нар энэ тог ер нь бас ашиглах хэрэгтэй байна. За 88,700 хүн буюу нийт ажлын байрны 7.6% нь юунаас шууд хамааралтай гэж. За нийт тэ одоо олон улсын жуулчдыг манай эдийн засгт үзүүлж байгаа нь 605 сая доллар. 605 сая доллар буюу 1.6 их найд төгрөг гэж ингэж үзсэн. Нийт экспортын 6.8% нь байсан байна. Тэгэхээр энэ 605 сая долларыг бид нэр 2019 онд ямар нэгэн байдлаар олон салбарууд хувагаад авсан гэсэн үг юм байна. За жуулчдын тооны хувьд бол та бүхэн мэдж байгаа 19 577 мянга. Тэгээд өссөн ч хамгийн том жуулчд бол хятадх байгаа тий. За хоёрдугаарт манай зүгээр захиалга юунаас харахад Оросын жуулчид хэл визг бастай холбоотойгоор маш хурдтай нэмэгдэж орж ирсэн юм байгаад байгаа. За жуулчдын тооны хувьд одоо сүүлийн үед бол өсөлттэй яваад байгаа. Манай бас бид нар хэдий одоо муу зүйл их ярьдаг гэсэндээ манай аялал жуулчлалын салбар бол бас эрчимтэй хурдтай өсөж байгаа. Ямар санда дэлхийн өндөр хүчж байгаа орнуудын өндөр өсөлттэй байгаа орнуудын нэгт бол орж ирээд байгаа тийм.
За Монголд ирж байгаа жуулчдын 24% нь бол бизнес аяллаар ирдэг. Тэгээ 4-1. 4-ний 3 нь болохоор амрах альжаал тайлах буюу лешер чиглэлээр бол ирд юм байна гэсэн судалгаа. За энэ ч бас нэг би тооцоолоод гарах гэдэг. За дотоод болон гадаад жуулчдын харьцааг бол WTTC-гээс 31-61 гадаад жуулчдаас олж буй орлогыг 69% гэж утсан, дотоод жуулчдаас орж байгаа орлогыг 31% гэдэг. Эндээс үзэхэд яаж юм гэхээр түрүү хийсэн 605 сая доллар гадаад жуулчдаас Монголын экспорт болж орж ирдэг гэсэн. Тэгэхээр нийт зах зээлээр харах юм 876 сая долларын бид нар дотоод зах зээл байгаа. Энэний 31% нь дотоод байгаа. Тэгэхээр 31% гэдэг болохоор 271 сая долларын ийм дотоод аялал жуулчлалын 2019 оны тоо байна. Энд ч одоо төгрөгөөр бол юу юм 700 орчим тэрбум төгрөг юм. Тэгээ өндөр дүнтэй тийм ийм хэмжээний мөнгө эргэлдэж байна гэсэн. За хоёрдугаар 220 мянган хүн би 2020 оны тоо мэдгүй болохоор 2020 онд миний хамгийн их анхаарал татсан тоог бас та бүхэндээ тэгж 220 мянган хүн 2020 онд 7 сард Улаанбаатар хотоос машинаасаа гарсан. За энэ болохоор яаж юм гэхээр манай дотоодын жуулчдын тоо гэж бас бодож байна. Гэхдээ зөвхөн Улаанбаатараас гарсан тийм. За 220 мянган машин гэдэг бол нэг машин нэг хүн байхгүй, хоёр хүн байхгүй, 3 4 хүн л ер нь бол дунджаар явж байгаа болоо гэж бодоод. Тэгэхээр нэг 660-аас 880 мянган хүн бол дотоод ингээ хөдөлгөөнд орсон байна. За анзаарсан бол 2020 оны 8 сарын үедтэй Улаанбаатар хотод явж байгаа машинуудын бас нэлээд олон хүн өмнө байгаагүй олон хувь нь юу байсан? Орон нутгийн машинуудаас. Тэгэхээр орон нутгаас Улаанбаатар руу ингээд ирж очих энэ хөдөлгөөнүүд гэсэн байгаад байгаа. Тэгэхээр энэ дотоод аялал жуулчлал бол 2020 онд үнэхээр бүүм хийсэн. Маш өндөр хэмжээний эргэлт бий болсон. Тэгэхээр дотоод аялал жуулчлал төр ийм зүйл байгаа юм л та. Миний харж байгаагаар нэг ийм 4 төрлийн шат амжилтыг дамжих хэрэгтэй байлаа. Бид нар ч гэсэндээ одоо айтал бид нар гадаад зах зээл рүү харах гээд 2 3 орнууд ингээд судлаад тий тухайн газар амьдарч ирсэн, ажиллаж ирсэн тухайн газрын иргэдтэй бид нар уулзаад аялал жуулчлалын талаар ярьж яхад ер нь манайтай их төстэй. Яаж юм гэхээр анх бид нар одоо аялал жуулчлал гэдгийг нэг уул усандаа очих, ах дүүс дээр очих, нутагтаа очих гэх тий хэдэн жилдээ нутагтаа нэг очих тухай ярьдаг байсан бол энэ бол бидний нэгдүгээр үе байгаад байгаа байхгүй. Нэгдүгээр үе байгаа. Хоёрдугаар үе яаж гэсэн бэхээр сүүлийн үедээ баг 2000 оноос гэсэн тэрний дараагаас ихсэн нэг юм шинэ юм ихсэн. За энэ болохоор өөр газар нутаг үүсэх буюу өмнө нөгөө байнгын явдаг өөрийнх нь төрсөн нутаг руу ирж очих, ах дүүс дээр ирж очихоос гадна өөрөө тэгээ өмнө ах дүүс дээр ирж очиход бид нар чинь нэг бензин автоос очоод бензин авдагс бусад юмнуудаа баг өөртөө аваа явдаг. Очоод орон нутгийн жуулчны бааз амралтын газрууд дээр орлого тэ зочдлууд дээр баг оруулдаг. Нэгсэндээ бүгдээрээ сайхан тухайн айлтаа байршдаг. Тэ нэгсэндээ эдийн засгийн эргэлтэнд оруулах хэмжээний тийм аялал жуулчлалыг баг хийдэг байсан бол дараа нь бол өөр газар очиж үзэх, өөр нутаг үзэх те ийм аяллууд бол эхэлсэн байгаа. Сая нь бас 2010 онд хүүдээ зарим нэг хоббитай хүмүүс л энэ өөр аял гэдгийг гарч. Тэгэхээр энэ үед яасан бэ гэхээр энэ машин маш их чухал нөлөө үзүүлж ирсэн. Яаж юм гэхээр хин тэгээ том машин гэж байна. Хин том машинтай бай тэр хүн л ийшээ явдаг байсан бохоггүй. Тэгэхээр энэ бол хоёр дахь үеийн аялал жуулчлал байсан юм болов уу гэж боддог. Хоёр дахь үеийн аялал жуулчлал. За гурав дахь үеийн аялал жуулчлал бол одоо яг ингэж явж гин гэж боддог. Яаж юм гэхээр бидний сүүлийн хэдэн жил бол засмал замыг маш сайн тавьсан. Засмал замыг маш сайн тавьсны хэрээр та бүхэн санаж байгаа нөгөө өндөр юм джипнүүд гарч ирсэн байгаа газар ингээд Prius-тэй дээшээ гарч ирж байгаа бичлэг үзүүлээ те. Энд бол ингээд анхудаа Prius гарч ирж байгаа нэтрээ бичлэг явуулсан. Тэгэхээр яаж нэхэр та бүхэн мэдээ Prius бол ард түмэнд бол хамгийн хэрэгтэй унаа шүү дээ. Хамгийн бага зардалтай те хамгийн бага засвар үйлчлэгээ ордог. Хамгийн бага одоо засвар үйлчлэгээс зардалтай те. Тэгээд монголчууд хүүтэй оронд бол хамгийн тохиромжтой унаа. Энийг бол хүмүүсийн сонголтоор бид нэ харж байна. Тэгэхээр тэр машин хаа хүртэл явж болох вэ гэдэг асуулт л байгаа. Тэр машинаар өмнө бид нэр хүссэн газар руу явна гэх юм бол ер нь жоохон эргэлзээтэй байсан шүү. Одоо бол энэ засмал зам дийлэг аймагуд дийлэг үзэстэй газар дээр очичоор хүмүүс өөрийн тэ гадаа байгаа машинаа унаад л тэр шишээ юм аялах боломжтой болчиход байгаа. Тэгэхээр энэ нөлөө. За нэгдүгээр хоёрдугаар бид нэр сошиал медиа яалтгүй нөлөөсөн. Саяны дээр бөөр нуурын зурагч байна те. Усын хяргас нуур 2020 онд бол хяргас нуур бол хамгийн их хүн авсан цэгүүдийн нэг болсон бол магадгүй хамгийн өндөр
өсөлттэй тий ус жохол гэтээ засмал тавигдсан хамгийн өндөр өсөлттэй аймагуудын нэг байсан болов. За өмнө нь бол та бүхэн мэдж байгаа хөсгөл рүү бүгдээрээ засмал тавигдаад бүх машина унж давхиалж 2017 он бүгдээрээ унж давхиал явсан. За одоо бол архангаа бол нэлээд хот destination гэх юм бэ. Нэлээд хүмүүс цуглардаг үздэг ийм газар болчихсон. Тэгэхээр эн чинь ийм сошиал медиа тий сошиал медиа буюу хүмүүсийн юмаа постлж байгаа. Хоёрдугаарт энэ зам маш чухал нөлөө үзүүлээд байгаа. Маш чухал нөлөө үзүүлээд байгаа. Тэгэхээр их олуулаа явсан. Их олуулаа явахдаа бидний хөвсгөлийн гарсан жишээ шүү дээ. Очоод ATM-ч байхгүй, хоол ундагууч болсон, идэж уух нь олтгой байсан, юу лээ, колонк нь бензингүй болсон гэдэг. Тэгэхээр бид нар ийм бэлэн биш байгаа. Тэгсэндээ ийм дотоод аялал жуулчилж энэ хугацаанд ингэж бүүн болоод байгаа байхгүй юу? Бүүн болоод байгаа. Тэгэхээр дараа жил бид нэр ингээд тэднэртэй тодорхой хугацаар ингээд бэлдээд яваад. Тэгэхээр энэ олноор аялах гэдэг зүйл бол 2020 он хориглол нь бол биш. Дахиад энэс цаашаа ч гэсэн төгснө. Дотоод аялах тийм надад ч гэсэн үзээгүй үзчихмэр олон аймагуд дээр байгаад байгаа. Тэгэхээр ийм аялал бол өснө. Одоо дараагийн ээлж нь бид нэр яах вэ? Дөрөвт үе буюу за ёстой төлж сурах гэж байгаа. За энэ болохоор жуулчдын хувьд одоо олон хүмүүс бас хэлээдэг аялал жуулчлалын салбарын аль нэг газар очиод 1000 төгрөг ч юм уу 500 төгрөгөөр орно гэдэгнгүүт тэрэн дээр хүмүүс ууралдаг гинэ. Би өөрийн төрсөн нутагтаа аялж ажаад яахаараа би мөнгө төлтийн ч гэдэг юм уу те. Тэгэхээр одоо Улаанбаатараас машин тэгээ дотроо пиг юм чихж байгаа бол майхангаа үрэл ямар ч хэсэ аялаад байна шүү те. За зарим нь амралтын газар бууж байгаа, зарим нь майхантайгаа бууж байгаа. Иймэрхүү байдалтай байгаа. Тэгэхээр эндээс хамаарат бөөр нуурын зураг байсан уу? Хувсын хэрэгс нуурын зураг байсан. За энэ ч бол майхантай байж болохгүй маань ягаад тэгэхээр энэ салхихийн хараараа гэсэн майхнууд нурагдсан юм зураг дээр явчих. Тэгэхээр бид нар одоо илүү өөр аялал жуулчлал руу орж эхэлнэ л дээ. За майхан зориултын газрууд байдлаа, зориултын хоол унд идэх өөртөө ингэж авч явж байгаа. Заримдаа өөртөө хийгээ, заримдаа тухайн газруудаас нь хоол унд авч идэх. Ийм төрөл чурдаг аялал жуулчлал бол явна. За маш гоё үзүүрүүд юм уу те. Байгалийн тогтц юм уу үзэх юм бол тодорхой үзүүрөө төлбөрөө нөгөө талдаа тухайн байгалийн тогтцыг аюулгүй байдлыг хадгалах тэр нөхцөлийн дагуу явах ёстой газруудаар нь яваад ийм зүйлүүдийг бид нэр хүссэн үсээгүй дараагийн шатар ингээд ороод ийм зүйлүүдийг хийж сурна. Тэгээд манай дэлхийгээр аялагч тэгээд группийн админ тий Баберо гэдэг Батбаяр гэдэг тэр хүн гэсэндээ шилжиж тэгээд бид нарыг бол энэ залуу үе бидний дараагийн generation YZ-д бол өөрчлөнө гэдэг чинь тэгэхээр тэд нар бол илүү хариуцлагатай юмд ханддаг, илүү хариуцлагатайгаар энэ аялал жуулчилдаг ийм хэсэг бас байна гэдэг чинь. Тэгээд тэр шиг хүмүүс гэсэндээ ийм зүйлд очих. Нөгөө талдаа бид нар аялал жуулчлалын салбарынх маань өөрсдөө тэр хүмүүс зориулсан бүтээгдэхүүн үйлчлэгээ юмнуудыг бас илүү нээлттэй болох санал болгох юм зүйл. Би сая өсөглөөс наашаа явж байгаад кофе олж уух гэж их ажил болсон шүү. Эрдэнэтэд орж ирээд болсон. Булганд бид нэг кофений машин олоод өөрөө нөгөө машиныг насаагаад ажиллуулж хүмүүст нь зааж өгөнгөө кофего чанаад ингэж смагч. Тэгэхээр хүмүүсийн хэрэгцээнд юу вэ? Тэр зүйлүүдийг бид нэр ойр болгох, зам дагуу болгох тий хүмүүст өөрсдийнх нь хүсснээс илүү зүйлүүдийг санал болгох. Ийм зүйлүүдийг санал болж чадах юм бол хүмүүс бол төлөхөд бол бэлэн байна. За зарим нэг үнэтэй газрууд байдаг тий. За Дундгавд байна, Арангаад байна, Хөвсгөлд байна. Тэгээд тухайлч нэрийг хэлээд явах маш гоё үйлчлэгээд. Тэгээд тэр газрууд бол бид нар сая IT-лэр утсан зарим захиалгуудыг аваад амжуулаад явж байхад бүгдээрээ бүтэн дүүрсэн. Тэгэхээр хүмүүс бол төлбөр төлөөсөндөө гоё газруудаар явах юм сонирхолтой байна. Тэгэхээр зарим хэсэг нь тий. Урт хугацаанд бол маш олон хүмүүс ийм болно гэсэн санаа. Тэгэхээр энэ төлбөр зүйл сурахын дөрөвт хүрээ аялал жуулчлал бол ирж байгаа. Тэгэхээр дэлхийн нийт жишгээр авч үзээд 71% нь дотоод аялагчд байдаг шин. Бид нар ч зэндээ ийм зүйлийг өсвөөсийг бол орно. Тэгэхээр тэр зүйл бац бид нэр бэлтгэлтэй байгаа. Дотоод аялал жуулчлалаа гадаад аялал жуулчлалтай ижил хэмжээний юм уу 600 сая доллар эргэлдэг болгочих юм бол бид нар бас аялал жуулчлалын салбар зөвхөн гадаадаас дотоодоос хамгаалтаагаар бас яваад авах боломжтой юм аа гэж үзээд байгаамаа. Үзээд байгаа. За та бүхэнтэйгээ одоо асуултуудаа хуваалцъя. За би бол түрүүн хэлсэн мэдээлэл технологийн хүн. Тэгэхээр мэдээлэл аялал жуулчлал гэдэг салбарт энэ мэдээлэл технологи гэдэг зүйлийг холбоод илүү шинэ аялал жуулчлал, илүү трендүүдийг судалж явж байгаа хүн юм байгаад байна. За манайх шиг хүн ам цөөтэй орон тэр дундаа аялал жуулчлал бүх төрөл хэтэрхий их онлайн болчихлоо гэж бодъё. Тэгвэл гарах эрсдлийг нь ямар байна гэж тооцож байна. Манайх шиг хүн амт тэр дундаа аялал жуулчлал бүх төрөл хэтэрхий их онлайн. Яг уу бид нар эрсдэл талаасаа гэхээр одоо юу байж болох би сайн хэлж бол
мэдэхгүй байна. Яагаад тэгэхээр энэ ч өөрөө илүү онлайн шилжиж хүн манай мэдээллийг нээлттэй олох тий. За эхлээд тэр хүн хайж болохоос эхлээд тэр хүний нүдэнд харагдах. За хоёрдугаар энэ ямар гоё газар вэ гэд үзэхэд тэр газар руу бүк хийгээд очих бол бид нар одоо чинь бид нар IT-ийн жишээ дээр харсан байхгүй. Манайх бол бүкийн дээр яадаг вэ гэхээр маш олон хотод байдаг бодлоо онлайн байдаг. Манай дээр болохоор ар хангаан, хүсэглийн тий олон аймагуудын амралтын газрууд онлайн байдаг байхгүй. Тэгэхээр бид нар бол тэр газруудыг бас онлайн болгож чадсан болов уу гэж байна. Тэгэхээр гаднаас манай дээр бүк хийгээд тэгээ эргээд асуудаг асуултууд нь бол тий за бид нар бол нислэгээ захиалцсан. Гэхдээ би энэ хүсэглийн амралтын газар яаж очих вэ мэдэхгүй байна. Тэгэхээр яаж машин захиалах вэ гэдэг юм уу. Тэгэхээр тэр босод бид нар чинь тэр амралтын газар олж үзчихгээд тэр хүн боён тухай дээр тий Чингис хааны сонгоцны буудлаас тэр хүрэх яаж явах интернетээс олж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр яаж нэхэр тэр цугуудыг жишээлбэл Улаанбаатараас мөрөө ордог мөрөн тэр нислэгүүдийг онлайн болгоод за мөрөнгөөс цаашаа явдаг автомашины бүтээгдэхүүлчдгийг онлайн болгоод ингээд явчих юм бол бид нэр тэр юмнуудыг нээж гин гэсэн. Нэгсэндээ бид нэр зөвхөн жишээ л та. Бид нар цааш нэг газар очиод миний түрүүний хэлдэг чи би гадуур яваад гоё ресторан гэж хайх уу эсвэл онлайн орчин дээр би хаана гоё юм байгаа, хаана гоё юм идэж болох юм, хаана гоё юм үзэж болох юм, хаана гоё activity буюу одоо хийх зүйл байгаад байгаа юм тий. Тэр зүйлүүдийг хайж болно гэсэн үг л дээ. Ажлын байран дээр гэж бол ажлын байран дээр бол гэхгүй харин бид нээлттэй болгоцсноо илүү олон хүмүүс орж ирэх байхгүй. Илүү олон хүмүүс орж ирнэ. Илүү олон хүмүүс орж ирнэ гэдэг маань эн чинь мэдээлэл технологи зарим нэгэн байдлаар ажлыг хөнгөвчлж байгаа болохоос одоогор болохоор ажлын байрыг шууд бол ингээд халаад байна гэж бол байхгүй. Харин олон хүн ирчихсэн бид нар ажлын байрыг илүү олон болно гэж хараад байгаа байхгүй. Сайн байна. Ноётл амралтын ажлын базад үйлчлэгний ажилтнууд сургалт явуулдаг. Яг бид нар бол одоо энэ Mytel Academy гэдэг энүүгээрээ дамжуулаад нээлттэйгээр ойрын хугацаанд бол энэ зочдууд амралтын газар нээх хүртэл бид нар энэ сургалтуудыг бол нээлттэйгээр явуулна. Нэгдүгээр, хоёрдугаар болохоор бидний хувьд бол манай Mytel гэдэг платформ байгаа. Манай платформ дээр дамжуулаад бид нэр зочдлуудын холбоотой хамтраад энэ онлайн сургалтууд оруулж байгаа. Яг ч нэхэр манай зочдлууд амралтын газрын нэг асуудал байна. Тэр нь юу гэхээр маш их хүн солигддог. Тэр энэ олон хүмүүс солигдож байгаа үед шинээр ресепшн, шинээр үйлчлэгээний хүн, шинээр харуулаад юу гэдэг нь те шинээр хүн орж ирэх болгонд бидний салбарынхан онцлогийг те энэ яаж явдаг гэдэг тухай тайлбарлах болдог. Тэгэхээр тэр асуудлуудыг бид нар олж хараад үндсэн систем дотроо тэр сургалтуудыг оруулж өгч байгаа. Тэгэхээр танах шинэ хүн авахтаа эсвэл авсныхан дараа юм уу те за энэ ч байгаа үндсэн 4 цагийн сургалтыг үзэрээ. 4 цагийн сургалтыг үзээд тодорхой тестүүд бөглөөд шалгалт авснараа бэлэн болно. Тэгэхээр тэр сургалтууд дотор жишээлбэл үйлчлэгийн ажилд юунд анхаарах хэрэгтэй, ямар процессор явдгийг, хүн ирэхэд юуг нь бүртгэж авах юм те төлбөр тооц яаж хүлээж авдгийг, за өрөө нүдийг яаж цэвэрлэдэг гэдэг юм. Тэгэхээр тэр хүмүүст цаг гаргаж тайлбарладаг тэр зүйлүүдийг бид нэр платформ дээр юм сургалтын хэлбэрээр бас оруулж өгч байгаа гэсэн үг. Тэгэхээр ингээд оруулаад өгөхөөр илүү хялбар тухайн хүмүүсээ сургах шийдэл болно гэж ингэж тооцоод байгаа гэсэн үг. Дотоодын аялал жуулч эрх зүйн орчин байхгүй. Жишээ нь аймаг орон нутгийн иргэдийн төлөөлөгч нар хурлаараа аялал жуулчлалын дүрм журам батлаа шийдвэр гаргаад байгаа. Энэ талаар судалж үзсэн үү? Яг би бол иймэрхүү жишээн дээр бид нэр одоо манай аавын нутагч өөрөө дунд говийг үлчээд яг дил уулан дээр төрсөн. Тэгэхээр 2019 онд цагаан сувгаа ордог дээр тодорхой хязгаарууд тавиад те нэлээд цагаан сувгаасаа машин зогсдог газар нэлээд хол өдөр болгох. Ягаад тэгэхээр дээр нь машин дээр зогсоодсон те. Тэр ажлуудыг эхлүүлээд бид нар бас явж байгаа. Тэгээ энэ дотор нэг зүйл байгаад байгаа юм л та. Тэгэхээр тодорхой аялал жуулчлалын бодлогоонууд бол хотоос харагддаг. Тухайн төлбөр авах тухайн зохицуултыг бол орон нутаг хийдэг. Тэгэхээр орон нутаг хийдэг нь бол би бол зөв буруу нь хийж мэдэхгүй байна. Гэхдээ бүгдийг нь улсаас юм уу байгаль орчин аялал жуулчлалын яамнаас гарах нь зүйл байхгүй юм. Ягаад тэгэхээр манайх ч өөрөө 21,365 сумтай тэр болгоны гоё газрууд дээр ажиллаж байгаа. Тэгэхээр тухайн орон нутгийн аймгийн юм уу сумын иргэдийн төлөөлөгч тэр иргэнтүүд нь байгаа. Тэдний өөрсдөө тэр хөгжүүлэлтэн дээр анхаарал явуулсан зүгээр юм. Нөгөө талаас яам үүргийнхэн дагуу энэ хөгжүүлэлттэй холбоотой те тухайн орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал аймгийн удирдлага дээр мэдээлэл өгөх чиг хандлага зүйлүүдийг ярьж байдаг те яаж дэмжих нөгөө талдаа шаардлагат бол хязгаарлах зүйлүүд байгаа даа. Ягаад тэгэхээр одоо 2020 онд хамгийн их тийм санаа зовоосон зүйл гэвэл яг ийм хүмүүсийн цугладаг газар юм. Энэ бол зарим газруудыг бол аимшигтай юм.
нойлын цасаар бороо орсон юм шиг болгосон гэдэг ч байгаа. Тэгэхээр яг юм хүмүүс цугларддаг гоё газрууд дээр маш олон юм майхантай байгаа. За тэр нь нойл нэгдсэн юм зохион байгуулалт дэд бүтц юм байхгүй бас болоод ингээд нойл байгалийн бохирдол талаас их тийм онцгой төр зургууд бол гарч ирсэн. Тэгэхээр тийм зүйлүүдээр зарим шаардлагатай зүйлүүдийг хязгаарлах хэрэгтэй. Би бол жишээлбэл зарим газрууд дээр энэ майхантай байрлах зүйлийг зогсоохгүй бол одоо тайхар чулууг гоё газар байна. Яг доор нь би Монгол хүн надад ирэх нь байгаа гэж хүн болгоо майхантайгаа буугаад байвал ч юу болох шал өөр тийм дүр зураг харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр тиймэрхүү тодорхой хязгаартуудыг цэсэндээ бас санд болгоод бодлогын хэмжээнд гаргаад явж явах хэрэгтэй болов гэж бодод. Тэгэхээр эрх зүйн орчин бол байхгүй ш тухайн орон нутгийн зохицуулдаг. Сая бол сонгуул болоод шинэ иргэдийн төлөөлөгчдөө бол хүмүүс томилогдсон. Тэгэхээр бид нар өөрсдөө тэгээ нэгсэндээ ер нь бол ийм болоод байгаа байхгүй. Бид нар өөрсдийнх нь ажил санаа зовох биш. Одоо жишээ нь би бол зүгээр Itel гэдэг компанидаа санаа зовох энэ салбарын асуудал руу ороод сая бол аялал жуулчлал тэр дундаа зочдод амралтын газрын жуулчдын баазын хүмүүсийг аль болох нэг групп дээр нэгтгээд за энэ аялал жуулчлалын салбар Монголын эдийн засгийн чухал нөлөө үзүүлэхдээ ирээдүйн чухал нөлөө үзүүлэх салбар одоо энэ салбар дээр анхаараач гэдэг энэ одоо шүүл хэлээд гэдэг ингээд явж байгаа. Энэ зорилго нь болохоор бид нар өөрсдийнх нь даваа борлуулахаас илүү бос нийгмийн асуудалд оролцох хэрэгтэй болдог. Тэгэхээр та бүхэн ч гэсэндээ тий одоо тухайн өөрийнх нь хийж байгаа бүс нутаг тий тэр тухайн амралтын газарч байт юм уу зочдуудалж байт ажиллуулахын зэрэгцээ тухайн бүс нутгийн удирдлагад энийг зөв ойлгох чиглэлээр та бүхэн бас оролцоотой байгаасаа гэж би хүсэж байгаа. Оролцоотой байгаас тэр нь өөрөө за шүүмжлэх юм уу шүүмжлэх. Гэтэ санаачлууд гаргаад бид нар ийм болгоо бид нар тийм болгоо бид нар энэ дээр чинь цаг заваа гаргая гэдэг. Ингэчээж илүү бас амжилттай урт хугацаанд бид нар явах юм болов гэсэн бас ийм бодол байна. За асуултууд маань дууслаа. Тэгэхээр би товчхондоо та бүхэнд Mytel Academy маань 5 өдөр үргэлжилж байгаа. Өчигдөр манай Монголын зочдуудын холбооны тэргүүн мөнхөө захирал оролцож биднэрт ковидын дараах аялал жуулчлал гэдэг сэдвээр бид нартай ярилцсан байгаа. За өнөөдөр бол миний би та бүхэнтэй бол шинэ аялал жуулчлал гэдэг сэдвээр бол ярилцлаа. За маргааш бол Алтан шагаа гэдэг одоо зочдууд амралтын газар жуулчны баазууд сүүлийн үед энэ сургалтууд хийгээд байгаа. Алтан шагаа багш маань та бүхэнтэй за би энэ шеэрлж байгаа та бүхэнд харуулъя. Харилцагчийн үйлчлэгээ гэдэг сэдвээр ярилцах байгаа. 17 цагт эхлээд 18 цагт дуусна. За дөрөвт өдөр бидний харилцаж байгаа зочдууд амралтын газар хамгийн их санал тавьдаг зүйл бол энэ сошиал медиаг бид нэр хэрхэн үр дүнтэй ашиглах ёстой юм бэ гэдэг асуултыг өгдөг. Яг энэ асуултанд нь хариулт болох зорилгоор бид нэр Dell Carnegie Монгол гэдэг сургалтын төвийн маркетингийн менежер Ашиг гэдэг энэ залууг гар сошиал медиаг зочдуудлууд тийм бизнес үр дүнтэй ашиглах нь гэдэг сэдвээр пүрэв гарагт ярилцсан. Баасан гарагт туршлага хуваалцах уулзалт энэ л онлайн уулзалт болно. Тэгэхээр Номада зочдуудлын захирал Батбаяр гэдэг залуугаараа яг Номада зочдууд бол энэ шинэ бас трендтэй тийм гоё битэг хотел та тийм энэ зочдуудлын талаар ярилцах юм байгаамаа. Тэгээд та бүхэн ч гэсэндээ сонирхож байгаа сэдвүүд бол бид нартэй хуваалцаа. Бид нар энэ чиглэлээр сургалтууд авах хүсэлтэй байна гэвэл бид нар тэр зүйлүүдийг мөн та бүхэнтэйгээ хуваалцаад явна. За лайвуудыг бид нар хадгална. Мөн Mytel цэгийн маань манай платформ дээр бичлэгүүд нь ороод явах байгаа. Та бүхэн хэрэгтэй үедээ ороод үзээд бос хүмүүстэй шеэрлээд бас явах боломжтой. Өчигдрийн манай бичлэг бол 1100 орчим хүнд тий. Мөнхөд захирлын ярилцлага 1100 орчим хүн үзсэн байгаа. Тэгэхээр урт хугацаанд та бүхэн өөрсдийн салбарын бусад хүмүүстэй уриалаад мөн өөрсдөө ажилтнуудтай хамтарч ажилладаг хүмүүстэй за энэ видеог үзээрэй гэх юм л одоо бол бид нэг талдаа орлого зохицох үе мэт боловч нөгөө талдаа дотооддоо өөрсдийгөө хөгжүүлэх юм боломжтой үе байгаа шүү. Тэгэхээр та бүхний ажилд амжилт хүсье. Маргааш бүгдээрээ харилцагчийн үйлчлэгээ гэдэг сэдвээрээ эргээд уулзцаая.